Энэ бас нөгөө нийгэмд нэг 2-3 асуудлаар л жаахан сөрөг ойлголт төрүүлж жаахан шуугсан асуудлын нэг нь л дээ. 100 км-ийн бүстэй байсныг бүсгүй болголоо. За ингээд одоо тэр хилийн бүсэд одоо янз бүрийн юм хийх нэ наадуулчихна гэж. Тэгэхээр энэ хуулийг санаачилж оруулж ирж байгаа субъектээс практик үндэслэл дээр ингэсэн байгаад байна. Монгол улсын хилийн тухай хуулиар хилийн бүсийн өргөнийг 100 хүртэл км-ээр тогтоож, хил хамгаалах байгууллагаас аливаа үйл ажиллагаа явуулах зөвшөөрөл олгож байгаа нь бодит амьдрал дээр зөрчилдөж юм гэж. Юунд зөрчилдөд байгаа энэ дээр ямар ч тийм тайлбар байхгүй. Иргэдэд хүндрэл учруулж гин гэж. Ямар ч хүндрэл учруулсан юм байхгүй. Хил хамгаалтанд төдийлөн ач холбогдолтой биш байна гэсэн ийм үндэслэл ил оруулж ирсэн шүү дээ. Хуулийнхаа үндэслэл дээр. Нөгөө талаараа уул уурхай газар тариалан малын бэлчээрийн тэлэлтийн асуудлыг шийдвэрлэх үүднээс хилийн бүс гэдэг ойлголтыг хүчингү болгоно гэж. Ингээд энэ маань өөрөө ингэж 100 гэж хатуугаар ядаж тогтоохгүй бол нэмгэрүүлэх талдаа биш. Ядаж нэг хамгийн бага хэмжээг нь тогтоож өгөхгүй бол болохгүй нэ гэдэг ийм үндэслэл болсон юм аа. Тийм болохоор энэ томьёолыг оруулж ирчих. Тэрнээс одоо нэгэнт ингэж оруулж ирж байгаа юм чинь тэртээ тэргүй нэмэгдүүлж сайн нямдорж гişүүний хилдгээр 9000 гинтер болгоно гэж хизээч байхгүй. Нэгд. Хоёрд Монгол улс өөрөө онцлогтой газар нутгийн онцлогтой хүн ам сэргээ тархаа бутархаа суурьсан хилийн бүс хавар баг хүн байтугай мал амтнч байдаггүй штт. Та бүхэн бүгдээрээ мэднэ. Ийм зилүүд өргөн уудам тал нутгтай газар одоо энэ хууль маань бас батлагдаад хэрэгжээд хэдэн ч жилийн дараа шинчлэгдээ билээ. Ядаж 10-20 жил болтол нэг 100 км бариад бүсээ хамгаалтандаа байлгаад хилийн бүсийг 100 км болголоо гэд тэр тэнд ямар ч үйл ажиллагаа явуулахгүй гэсэн үг биш шүү дээ. Хилийн цэргийнхаа байгууллагаас зөвшөөрлөө аваад тэгэл үйл ажиллагаагаа явуулаа хатланд хийжээ явуулна үз. Тэр уул уурхай эрэл хайгуул хийх гээд байгаа нөхдүүд эрэл хайгуулаа хийн үз. А тэрнээс хилийн бүс гэдэг энэ бүсийг нэмэгрүүлэх талдаа биш. Бүсийг яг 100 км-ээр нь хамгийн багад нь барих талд нь л гэж ийм агуулгаар энэ зарчмын зөрүүтэй саналын томьёолыг оруулж байгаа маа. Тэгэхээр та бүхэн маань ойлгоорой. Тэрнээс зандан шатар гişүүн энтрийн хилдгээр одоо хил хамгаалах байгууллагын юм өөр болж байгаа баг хилийн бүс бүсийг бол одоо бас нэг тийм ач холбогдолтой биш гэж тайлбарлаж байна лээ. Тийм бол байхгүй. Монгол бол онцлогтой ус. Энийг энд байгаа бүх хүмүүс мэдж байгаа. Бүх гişүүд мэдж байгаа гэж ойлгож байна. Тийм болохоор энийг бас та бүхэн маань дэмжинэ гэж итгэж байна. Баярлалаа. Yeah.